Цастын орны мэргэдийн оройн чимэг хоёр дахь бурхан хэмээн алдаршсан Богд Зонхов Лувсандавг. Тэрээр энэрэл нигүүлсэл, бэлэг оюун, хүч чадлын цогц болсон их хүмүүн байлаа. Түүний түүх тэртээ бурхан багшийн үеэс эхлэлтэй. Эрт дээр цагт бурхан багш Шагжаамууны бурхан Замбуу тивд залрах үед нэгэн бяцхан хүү түүнд чин сэтгэлээсээ болор эрх өргөсөнд бурхан багш өргөлийн таалан хүлээж аваад ирээдүйд цастын оронд Сумади гэрдий буюу Лувсандавг нэртэйгээр мэндэлж миний шашныг сэргээн дэлгэрүүлэх болно хэмээн бошиг лүндэнг айлдан ерөөл тавьсан билээ. Тэр цагт Лусын хаан далайн гүн дэх эрдэнэсийн сангаасаа нар зөв эргэлттэй номын дунг гарган ирж бурхан багшид өргөхдөө таны номын дуу энэ дунгийн дуу мэт ертөнц даяар мөнхөд цуурайтах болтугай хэмээн ерөөсөн байдаг. Бурхан багш тэрхүү лусын өргөл дунг болгоон авч өөрийн шавь шидэт туйлгаан Моугалжибүд өгч үүнийг цастын оронд нуугтун. Цаг нь болохоор надад шилэн эрх өргөсөн хүү энэхүү номын дунг олж авах болно хэмээн даалгав. Моугалжибү тухайн дунг багшийн зарлигийн дагуу ирээдүйд Гандан хийд сүндэрлэх ууланд нуужээ. 1357 онд түүнийг мэндлэхийн өмнө эцэг эхэд нь гайхалтай зүүд совин иржээ. Ээж нь зүүдэндээ Тэнгэрээс Чанрайсаг бурхан залран бууж биед нь шингэж байна хэмээн зүүдэлсэн нь Чанрайсаг бурхан хүний биед ховлон залрах шинж. Аавын зүүдэнд Манзушир бурханы орноос заларсан гэлэн хүн гэрт нь ирж буйгаар зүүдэлсэн нь Манзушир бурхан тэдний хүү болон морилох шинж тэмдэг байлаа. Түүнийг мэндлэх үед хувийн таслахад цус туссан газраас цагаан зандан мод ургасан гэдэг. Тэр модны навч бүр дээр бурхдын дүр тодрон гарсан нь түүнийг эгэл жирийн нэгэн биш болохыг баталсан гайхамшиг байлаа. Энэ модноос улбаалан энэхүү газрыг хожмоо Гөмбөн буюу Буман лагшин хэмээн нэрлэжээ. Хүү багаасаа бусдад өгөөмөр номыг анхааран сонсдог, хүмүүсийн сэтгэлд гэрэл асаадаг байлаа. Хааяа түүнийг тойрон нарийн цацраг туяа татах нь насанд хүрсэн хүн ч гайхширмаар билээ. Цаг хугацаа урсан өнгөрч тэр Чойжи Дондов Ринчин хэмээх эрдэмт багшийн шавь болон номонд суралцаж эхлэв. Тэр мөчөөс эхлэн хүүгийн зам мөр энэрэл бясалгал анхааран хэрэгжүүлэх хичээл зүтгэлийн бодит жишээ болов. Тэр сурсан мэдлэгээ ном хаялцах буюу мэтгэлцэн баталгаажуулдаг байлаа. Залуухан насандаа тэрээр Саажа, Гаржууд Жонон гээд олон урсгалын мэргэдтэй ном хаялцаж хурц мэргэн ухаанаараа гайхагдаж байлаа. 1398 оны тэр нэгэн шөнө. Энэтхэгийн их бандита Будапалита зүүдэнд нь заларч номоор адисласан нь хоосон чанарыг онж мэдэхийн эцсийн түлхүүр байлаа. Удалгүй тэрбээр хоосон чанар гэдэг бол бүх зүйлс өөрийн мөн чанараар хоосон ч хоорондоо нарийн шүтэн барилдаж оршдог гэсэн үг юм байна гэдгийг яг л харанхуйд гэрэл асах мэт ухаарав. Богд Зонхов 46 нас сүүдэр зооглох 1402 онд шавь нарын хамт Радин хэмээх газарт даяанчлан суув. Богд Зонхов энэ үед Энэтхэгийн их бандита Атиша богдын бодь мөрийн зул шаштрыг нягтлан болгоож байв. Тэрбээр дамжлагын дээдсүүдэд залбирал зохион бясалгах үед ядан бурхан Манзушир болон дамжлагын дээдсүүд бодитоор өмнийн огторгуйд тодрон адислаж байсан бөгөөд ялангуяа Атиша богд онцгой адисласны хүчээр Бурханы айлдсан 84 мянган номын цогц сургаалыг хэрхэн нэгэн хэлхээнд оруулах нууц увдисыг хайрласан гэдэг. Ийнхүү тэрээр бурхад дамжлагын дээдсүүдээс асуусан асуулт бүрийнхээ хариуг авч эргэлзээг арилган алдарт их бодь мөрийн зэрэг буюу Ламрим Чинмо хэмээх номоо туурвиж эхлэв. Энэ ном нь зүгээр нэг судар төдий бус гурван цагийн бүх бурхдын айлдвар нэг дор хурсан эгэл нэгнийг гэгээрүүлэн гэтлэгдэг эрдэнийн сан байлаа. Түүнийг энэхүү номоо туурвин зохиох үед тэнгэр хүмүүн баясаж байгаль дэлхий хүртэл онцгой шинж болох тэнгэрээс цэцэг хур мэт бууж. Солонго татсан гайхамшигт дохионууд үзэгдэж байсан гэдэг. Бодь мөрийн зэрэг нь гэгээрлийн зам мөрийг бага, дунд, их төрлөختний гурван зам мөрд ангилан Бодь голын дөнгөж номд орж буй мөрөөс эхлээд төгс гэгээрэлд хүрэх бүх замыг алган дээр тавьсан мэт тодорхой зааж өгсөн юм. Энэ цагаас хойш бодь мөрийн зэрэг буюу ламрим нь мунхагийн харанхуйг гийгүүлэх оюуны нар болж олон түмнийг авралын замд хөтөлсөөр байна. Богд Зонхов Гандан хийдийн суурийг тавин газар ухуулж байх үед урд насны ерөөл бэлэг оюуны ялгамжаа бэлэг дэмбэрлийн хүчээр шороон дороос өнөөх цагаан дун дахин гэрэлтэн гарч ирэв. Бурхан багшийн мянган жилийн өмнөх бошиг лүндэн биеллээ оллоо. Тэрээр дун гүлээхэд түүний дуу нь арслангийн архираа мэт хүчтэйгээр уулсыг дамжин цуурайтаж сонссон бүхний сэтгэл дэх мунхгийн нойрыг сэрээсэн гэдэг. Богд Зонхов Манзушир бурхан зохион хайрласан Мэгзэм хэмээх залбирлыг өөрийн номын багш Редава дээдэст зориулан багшийнхаа эрдэм чадлыг магтан шүлэглэж чин сэтгэлийн өргөл болгон барьжээ. Тэрхүү шүлэгт Ганжин хаавийн зүгжин Радева буюу цастын мэргэдийн оройн чимэг Редава хэмээн оруулсан байлаа. Гэтэл багш нь тэрхүү магтаалыг сонсоод энэ их магтаал надад таарахгүй. Харин чамд л зохистой болно хэмээн айлдаж шүлгийн төгсгөлд байсан Редава хэмээх нэрийг Лувсан даваг буюу Сумади гэрдий хэмээх Богд Зонховын алдраар солин буцаан хайрлажээ. Ингэж гайхамшигт мэгзэм хэмээх залбирал үүсжээ. 1419 оны өвлийн тэргүүн сарын 25-ны шөнө Богд Зонхов ламтан 63 сүүдэр дээр Гандан хийдэд нирван дүр үзүүлэв. Гэвч тэрээр жирийн хүн шиг амьсгал хураасангүй. Тугдам хэмээх гүн бясалгалд орж өтөл бие нь залуужин 16 настай хүүхэд мэт тунгалаг болон хувирч бодит бие нь элбийн биед шилжсэн гайхамшигт үзэгдэл болжээ. Түүнийг таалал төгссөн тэр шөнө шавь нар нь багшийнхаа гэгээрлийг бэлэгдэж хийдийн дээвэр тагт бүр дээр мянга мянган зул асаажээ. Хав харанхуй шөнийг өдөр мэт гийгүүлсэн тэр мөчөөс эхлэн зулын 25 хэмээх уламжлагдан зул өргөх, буян чамдах, явдал мөрөө засах, нийтийн төлөө улам хичээх дүйчин өдөр болсон. Өнөөдөр зулын 25-ыг зөвхөн Монголд төдийгүй Орос, Энэтхэг, Америк, Европ дахь сая сая буддистууд нэгэн зэрэг тэмдэглэж байна. Зул өргөнө гэдэг нь зүгээр нэг гал асаахын нэр биш ээ. Энэ бол харанхуйг гэрэл арилгадаг адил би өөрийн сэтгэл дэх мунхгийн харанхуйг энэхүү зул өргөсөн буянаар арилгая гэсэн утгатай юм. Богд Зонховын асаасан нигүүлслийн гэрэл та болон танай гэр бүл хамаг амьтны сэтгэлд үүрд асах болтугай.